2026 оны 4-р сарын 13-наас 4-р сарын 30-ны хооронд Монгол орныхоо зүүн аймагуд, говийн аймагуудаар аялан тоглолтоо хийнэ. Улирлын сайхан чигдрээ Сэтгэлээсээ чин сэтгэлээсээ Олон сайхан алтай нутагт минь. Монгол өв соёл ёс заншил судлаач, зохиолч, дуучин Хумбгарын Батмэндийн Заяа дүүрэн Монгол уран бүтээл соён гэгэрлийн аялан тоглолт 2026 оны 4-р сарын 13-нд Багануур, 14-нд Жаргалт хаан, 15-нд Өмнө Дэлгэр, 16-нд Хинти, 17-нд Дорнод, 18-нд Сүхбаатар, 19-нд Мөнх хаан, 20-нд Бор өндөр, 21-нд Говь сөмбөр, 22-нд Замын үүд, 23-нд Дорноговь, 24-нд Мандах, 25-нд Хам богд, 26-нд Өмнө говь, 27-нд Цогц цэцэй, 28-нд Дунд говь, 29-нд Эрдэнэ далаа, 30-нд Төв аймагт тус тус 19 цагаас тоглоно. Мөн оны 5 дугаар сарын 10-нд Улаанбаатар хотод Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордонд 18 цагаас тоглоно. Харилцах утас 97 тэгдэг 33 тэгдэг 97 тэгдэг 33 тэгдэг. Амрын юундан нэгдэх Атрями Алтан хансартай атрями. Эрхэм хүндэт Зөв аймагийнхан болон Говийн аймгийн үзэгч сонсогчид та бүхэнтэйгээ аяа дугаараа уулзж байгаадаа маш их баяртай байна. Намрын шүн Тэгээд Монгол ёс заншилаа сайхан яриад дуугаа дуулаад эрхэм хүндэт үзэгч та бүхэнтэйгээ халуун дулаан энерги ичсээ солилцож сайхан аялан тоглолтоо хийнэ. Зөв аймгийнхан болон Говийн аймгийн үзэгчид та бүхнээ морилон ирэхийг урьж байна.